Сургалт семинар зохион байгуулах, материаллык баазыг бүрдүүлэх, сургалтын түвшинг дээшлүүлэх, хөгжүүлэх санамж бичгийн гол зорилго нь оршиж байгаа юм. ABB Group нь эрчим хүч болон автоматжуулалтын технологиороо дэлхийд тэргүүлдэг компани юм. Дэлхийд даяар ABB Group-ийн 7 судалгааны нэгдсэн төвүүдэд 8500 эрдэмтэн, дизайнер, инженерүүд шинэ технологиудыг зохион бүтээх, сайжруулах ашиг тасралтгүй хийхээс гадна дэлхийн 70 томоохон их дээд сургуулиудтай хамтран ажилладаг субъект юм. Судалгаа шинжилгээний ажилд жилдээ 1.5 тэрбум ам долларын санхүүжилт гаргадаг. За, энэ нь санхүүжилтээр дутагдаж ирсэн Монголын шинжлэх ухааны салбарт том боломж болох юм а. ABB Group олон уул уурхайн компаниудтай хамтарч ажилладаг. Их сургуулиудтай хамтарч ажиллана гэдэг нь Монголын уул уурхайг ойлгоход амар гэж бодож байна. Үйлдвэрийг автоматжуулалтын асуудлыг нь шийдэх боломжтой гэж үздэг байгаа. За, цаашид хамтын ажиллагааг өргөжүүлнэ гэдэгт итгэлтэй байгаа юм а. Industrial motion, which is motors and drive. ABB Group нь Монгол улсад өөрийн төлөөлөгчийн газрыг 2013 онд байгуулсан байдаг. Өнгөрсөн хугацаанд шинжлэх ухааны технологийн их сургуультай хамтран олон ажлуудыг хэрэгжүүлээд байгаа. Тухайлбал, 2 дугаар сард 250 сая төгрөгийн үнэ бүхий цахилгаан станц, дэд станцын тоног төхөөрөмжийн лабораторийг байгуулан хандивлсан юм. За, энэ ондоо Багтаан нам хүчтэлийн тоног төхөөрөмжийн лабораторийг байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Зэрэг энэхүү лабораторийн багш тоног төхөөрөмжин дээр гарч ирж үлхэгдэж байгаа манай уулын цахилгаан тоног төхөөрөмжийн инженерүүд маань үйлдвэрлэл дээр гараад ирэхээр зэрэг шууд одоо бие даан ажиллах чадвартайгаар, тийм ээ. Эсвэл маш богинохон хугацаанд бол тэр ажлынхаа орчинтой бол дуусах юм нөхцөл бололцоог өгж байгаагаар маш том давуу талтай гэж бид нар харж байгаа. Мөн жил бүр шинжлэх ухааны технологийн их сургуулийн хоёр оюутныг ABB-гийн нэрэмжит сургалтын тэтгэлэгт хөтөлбөрт хамруулснаас гадна шинэ дэвшилт технологийг Монгол улсад нэвтрүүлэх, ашиглахад сургуультай хамтран 20 гаруй бүтээгдэхүүний гарын авлагыг орчуулан хэвлүүлж, Монгол улсын эрчим хүчний салбарын инженерүүдийн хүртээл болгоод байгаа юм а. Ер нь бол Монголын зах зээлийн одоо бүхий л үйлдвэрийн салбар болон одоо уул уурхайн салбарын одоо ихэнх харилцагч бол тодорхой хэмжээгээр ямар нэгэн байдлаар ABB-гийн технологи, бүтээгдэхүүн, шийдлийг бол заавал хэрэгж ашиглаж байдаг. Санамж бичгийн хүрээнд ABB Group нь хамгийн орчин үеийн дэвшилтэт технологи бүхий тоног төхөөрөмжөөр хангах, сургалтын хөтөлбөр болон онолд хэрэглэгдэх материал, сургалт, семинар хамтран зохион байгуулах зэрэг олон чиглэлд хамтран ажиллахаар төлөвлөд байна.